цаано болон Корея мэдчилж байна. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр би та бүхэндээ одоо Ishiki Kuyuk гэдэг одоо боловсролын сургалтын хэлний компани байдаг байгаа. За тэр компани талаар танилцуулангаа онлайн сургалтууд одоо 2 жилийн өмнө бас анхан шатны сургалт болон саяхан манай Янжа багш маань одоо топик бэлтгэгч байгаа хүүхдүүдэд зориулаад топикийн одоо цуврал хичээл нийт одоо 20 хичээлээс бүрдсэн цуврал хичээлийг гаргасан байгаа. За тэгээд тэр талаар та бүхэндээ мэдээлэл хүргэх гэж байна. За Ishiki юуны төрөнд одоо Ishiki гэдэг компани маань одоо байгуулагдаад маш удаж байгаа компани байгаа. Би Солонгост одоо сургуулаа 2016 онд бакалавр магистра төгсөөд Ishiki гэдэг сургалтын төвд одоо монгол хэлний багшийг одоо өдийг болтол хийж байгаа. За тэр монгол хэлний багш хийнгээ одоо маш их туршлагатай болсон. За тэгээд солонгосчуудаа монгол хэл, монгол соёлоо заангаа мэдээж солонгосчуудад зориулсан монгол хэлний хичээлүүд гэсэн маш их бэлдсэн байгаа. За Монголд одоо аялаар явход хэрэглэдэх үг хэллэгч байт юм уу? Монгол хэлний анхан шатны одоо цуврал хичээлүүд гээд маш олон одоо цуврал хичээлүүдийг хийж гаргасан байгаа. За манай энэ хүү Ishiki компани маш том компани байгаа. Ганцхан монгол хэлээш одоо испани хэл, итали хэл, испани хэл гээд одоо англи хэл гээд бүх төрлийн хэлийг заадаг ийм том одоо хэлний компани байгаа. За тэгээ маш олон одоо цуврал онлайн хичээлүүдтэй түүний дунд одоо манай монголчуудад зориулсан анхан шатны одоо солонгос хэлний хичээл бас би 2 жилийн өмнө гаргаж байсан. За тэр маань болохоор одоо нийт 20 цуврал хичээлтэй байгаа. За тэгээ 20 цуврал хичээлтэй анхан шатны одоо хийх дүрм орж гсэн яриан дээр тулгуурсан тийм бичлэгүүд байгаа. За нийт 20 сет цуврал хичээл маань 50,000 вон гэж байгаа. Тэгээ нэг хичээл маань 20-30 минутын турш үргэлжилдэг ийм хичээл байгаа. Та бүхэн хэрвээ бие даагаад өөрөө хуваараа одоо солонгос хэлийг сурч байгаа бол одоо магадгүй Монголд байгаа хүмүүс маань ч гэсэн тэр хичээлийг маань одоо худалдаж аваад сонсох боломжтой. За тэгээ худалдаж аваад сонсхийг хүссэн хүмүүс байвал одоо утсаар холбогдоод одоо Улан Корея YouTube сувгаараа би холбогдох дугаарыг тавья. За тэгээ холбогдоод одоо нэрээ өгөөд ID-га нийлхэд одоо сонсож болно. За саяхан манай Dream on Korea сургалтын төвд бас багшилдаг Янжа багш маань Ishiki сургалтын төвдэр бас топикийн одоо хичээлийг битсэн байгаа. За топикийн одоо шалгалт маань 1-2 гэдээ одоо ангилчихсан байдаг. Тэгээд топик 2 маань одоо өгөхд маш хэцүү байдаг. Тэгээд топик 2 дугаар шалгалтын 3-4 шатнд одоо бэлдэж байгаа. Оюутнуудаа зориулаад нийт одоо бас 20 цуврал хичээлийг одоо гаргасан байгаа. За төлбөр нь бас маш боломжийн байгаа. Нийт одоо 20 цуврал хичээл маань 50,000 вон гэж байгаа. Нэг хичээл маань мэдээж 20-30 минутын хугацаанд үргэлжлэн. За тэгээ топкийн шалгалтыг өгөх гэж байгаа хүүхдүүд маань анх өгөх гэж байгаа хүүхдүүд маань арга барилаа сайн мэдгүй. За тэгээд топкийн 3 дэх ч юм уу 4 дэх хүүхдүүд маань оноогоо ахиулах гээд топкийн шалгалтанд бэлтгэхэд одоо хэрхэн яаж хийх одоо тестэн дээр хийх одоо арга барилаа маш сайн мэддэггүй байгаа. За тэр арга барилыг олж авахын тулд одоо Янжа багшийнхаа одоо топик бэлдэх одоо сургалтын өнөхөө хичээлүүдийг сонсох юм бол тодорхой хэмжээний өөр нэгэн арга барилтай болж байгаа. За тэгээд топкийн илгээ, дидгээ дээр, сэгээ дээр одоо хэрхэн ажилладаг талаар одоо маш гоё юм лекц хичээлээ гаргасан байгаа. За ингээд та бүхэн солонгос хэлээ сурах гэж байгаа бол Ishiki Kuyuk-ийн одоо Kuyuk-гээд манай компаниас гаргасан одоо солонгос хэлний сет 20 хичээл цуврал хичээл байгаа. За мөн Янжа багшийн маань одоо гаргасан топик 20 нийт цуврал хичээлийг үзэж болно шүү. За үзхийг сонирхсан хүмүүс маань одоо доор хуцаар холбогдоход болно. За тавшрамт хэлэхэд одоо Ishiki Kuyuk сургалтын компаниас маань монгол хэлний ном гэж гарсан байгаа. За би өөрөө бичээгүй ч гэсэн бичлэгийг нь би өөрөө хийсэн байгаа. За энэ монгол хэлний ном маань солонгосчууд зориулсан монгол хэлний анхан шатны ном байгаа. За тэгээд одоо том утгагүй Янжа багштайгаа бас хамтраад бичиж байгаа. Одоо цогц ном гэж байгаа маш гоё ном гарах гэж байгаа. За тэр маань одоо харилцсан яриатай, дүрмийн хичээлтэй. За дүрм маань бүгд монгол хэлээр тайлбартай явж байгаа. За тэгээд дасгал ажилтай ийм харилцсан яриан дээр тулгуурласан. За мөн дүрмтэй ийм одоо солонгос хэлний цогц анхан шатны ном одоо эвлүүлгийн дээр явж байгаа. Том утгагүй 7-8 сараас хэвлэлтэнд гарах юм ба
болвол Солонгос орон даяар зарагдах байгаа. Ишики Куюу сургалтын компаниас маань гаргаж байгаа ном болохоор одоо G-Market, Coupang гэдэг одоо вебсайтууд болон бүх номын дэлгүүрүүдээр зарагдах гэж байгаа шүү. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Гадаа одоо Солонгосын зуны халуун эхэлж байна. Та бүхэн усаа мастан уугаад маска сайн зүгээрээ. За ингээд онлайн хичээл сонирхож байгаа хүмүүс маань доор утсаар холбогдоод онлайн хичээлүүдийг сонсож алаа шүү. За ингээд үргэлж чулан Корея суугийг дэмжиж subscribe, like дарж өгдөө та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд монголчуудаа зориулаад илүү их одоо мэдээлэл хүргэхийн тулд дахин одоо бичлэг оруулах болно. За тэгээд монголчуудаа зориулаад Янжа багштайгаа хагас жил хөтөлмөрсөн хөтөлмөр маань тун удахгүй одоо та бүхний гар дээр очих болно. Монголчууд маань одоо хэлээ мэдэхгүй маш хэцүү байдаг. Тийм болохоор одоо монгол хэлээр монгол тайлбартай маш гоё анхан шатны номоо одоо гар дээр авах боломжтой гэсэн үг ээ. За ганцхан анхан шат сурах гэж байгаа хүмүүс биш. Одоо энд сурж байгаа оюутан залуус гэрээгээр ажиллаж байгаа хүмүүс маань ч гэсэн одоо тэр ном гарвал маш хүндтэй байх гэж бодож байна. За ингээд дараагийнхаа бичлэгээр дахин уулзъя. Баярлалаа. 3 болон 4-р шатанд бэлдэх хичээлүүдээр одоо 1-ээс 20 хүртэлх хичээлээр бүрдсэн байгаа. За хичээл маань болохоро сонсох шалгалт болон унших шалгалт, бичгийн шалгалтанд бэлтгэх одоо хичээлүүд байгаа гэсэн юм аа. За төлбөрүүдээрээ хамтдаа топик шалгалтын талаар ерөнхий ойлголтыг хамтдаа харцгаая. За топик шалгалт маань Солонгос хэлний төвшин тогтоох шалгалт байгаа. За энэ болохоро топик 1 буюу 2 гэсэн одоо англилтэй байдаг. За энэхүү хичээл маань болохоор зөвхөн топик 2 шалгалтны за 3-аас 6 дугаар төвшин хүртэлх шалгалтанд бэлтгэх талаар холон байна. Өнөөдрөөс эхлээ та бүхэндээ Солонгос хэлний хичээл заахаар болсондоо маш их баяртай байна. Өнөөдөр бүгдээрээ 1-р хичээл хангал Солонгосын цагаан толгойг сурах болно. Уг цоврал хичээл маань нийт 20 хичээлтэй ба